За, сайн байна уу манайхаан. Өнөөдөр Оо сундын зохиолчоос би ном авлаа. Тэгэхдээ ийм их зөндөх ном биелсэнд авсан. Тэгээд бас Оо сундын энэ дэлгэр дүлгөөтэй бяцлагч та нарын түүхээ мэдэх үү. Мэдэх коммент хийгээрэй. Тэгээд энэ тэнгэр дүлгөөтэй бяцлаг ингээд юу яадаг байхгүй юу? Ингээд сондын зохиолчтой. Надаа ингээд нөгөө юу бичсэн. Бүр надад бичээд авсан. Бүр он сар өдрөд байсан баг. Гэхдээ өнөөдөр тэнгэр түлхүүрийн бяцлагыг яах вэ? Ой, ном ярина. Бас ах маань ийм ном шарга дарга. Манай ах маань шүү. Манай ах маань надад биш. Тэр бас тэр шиг адилхан юу явсан баг. Бүгд нээрээ тийм аймар их ном болж манайхаа. Шарга дарга. Тэнгэр төлгөтэй бяцлаг. Очир гурыг тохион. Хүүхэдээ чинээ ээж. Нисдэг хулган ба чинээтэй ба найдаатай найдаадаг охид. Нисдэг хулган чинээтэй ба азмаа. Их ном байгаа. Гэхдээ тэрнээс нь ярихгүй. Өнөөдөр бид нар Мочроо гурав дохиныг ярина манайхаа. За. Гэхдээ манайхаан энэ мөчрөө гурав дохино штэ. Ингээд та. Монгол хүүхдийн кино театрт ингээд та жүжиглэсэн жүжиг болсон. Тэгэхээр манайхаан ингээд та тийш очиж үзээрэй. Тэгээ бас ингээд та нэг хүн штэ. Нэг хүн нэг хүний тасалбар штэ. Ганцхан 29 мянга. Тэгэхээр манайхаан юу ягарай. Тэр хүүхдийн кино театрт очиод тэгээ мөчрөө гурав дохиныг үзээрэй. Тэгэхээр ингээд энэ хотхоноос эхэлдэг юм байна. Нэг хотхоноос ингээд сургууль юм зэрэг бүх юм байдаг юм байна. Хотхон ганцхан хот биш, хот хон. Тэгэхээр ингээд сургуульд ингээд 6 6-гийн А-гийн ингээс ингээд хамгийн түрүүнд ингээд гэрзөө штэ. Хамгийн түрүүнд сургуулиасаа гарч ирдэг байхгүй. Хог дугуйтай шууд гарч ирээ. 6-гийн анги 6-гийн анги. Тэгээд энэ манай гол дүр штэ манайхаа. Гэхдээ нөгөө гэрзөөх штэ. Гэрзөөхөн уурсаа явж байгаа юм манайхаа. Уурсаа явж байгаа. Тэгээд юу яагаад? Тэгээд ингээд хэн бэ? А тий. Тулга гээд ангийн бас хөвгөн штэ. Ангийн хөвгөн нь ахгүй. Тэгэхээр 6-гийн А-гийн ингээд ангиэр штэ 6-гийн А штэ. Бас тулга 6-гийн А гэсэн үг. Тэгтээ тулгаад ингэж хийж байна. Тулгаад тэгсэн чинь гүйж чад хөө гэрзээ уучлаарай та гээ уучид гуйсан байхгүй. Тэгэхээр яагаад уучид гуйсан бол гэж бодож байна та нар. Тэгэхээр юу яасан байхгүй. Хамгийн түрүүнд ингэж тооны ингэж шалгалтан дээр муу авсан гэгээд ингэж ангидаа шогсоосон байхгүй. Тэгэхээр гэрзээ охин уурлаад бас тулгаа бас юмээс. Тэгэхээр Назгайтай гэрзээ охин тэгсэн ингэж намайг зүгээр охин чи тийш яв, харин би ийшээ яв гэгээд ингэж тэгээд тэд нар салаад явсан байхгүй. Тэгэхээр юу яагаа? За, тэгсэн ингэж нэг цацаг юм уу, нэг нөгөө цацаг шиг юм ирсэн байхгүй. Тэгсэн яагаад дуурайж байгаа? Яасан юм бэ? Яасан бэ? Яагаад уурлаж байгаа охин мэн гэсэн байхгүй. Нэг цацаг гэрзээ нэг чамд ямар хамаатай гэ муухай ингэж яриад байсан байхгүй. Шууд би юу яасанд уурсан гэж хэлэхгүй шууд юу яагаа. Би надаа төвөг олоод байгаа ч гэхээр хажуу юм. Тэгэхээр ингэж нөгөө сасаг нөгөө чи минь дээр сураагүй мүү гэгээд тэгтээ малгайг нь аваад тэгтээ модны штэ үзүүр дээр чаж гарах. Одоо малгайг нь аваад. Тэгтээ ингэж сасаг яваад өгсөн байхгүй. Нөгөө сасаг. Тэгтээ нөгөө хөгшин модны миний малгайд. Өгөөч тэгээд ингээд Ахмадтай сайн мэдэж байгаа. Ахмадтай сайн мэдэж байгаа манайхаан. Тэгэхээр одоо авч байна. Тэгээд тэр хөгшин модон чи хөөрхөн гэсэн уутай юм а гэж хэлсэн байхгүй харж байна. Ярьж байгаа. Тэгээд ингээд чи ингээд нэг тусламж дуудаад харин би зүгээр ингээд хадгалж гэсэн байхгүй наа малгай гэж. Тэгээд малгай минь муугай болчихсон шүү дээ гээд. Тэгсэн чинь толгой сайхан болчихсон шүү дээ гэсэн чинь ингээд охин нь ингээд тэвчээр минь барагдсан. Тэгтээ шууд ингээд мод руу авираад тэгтээ ингээд мөчрийг гуулаад байсан байхгүй. Ингээд малгайгаа авах гээд тэгсэн чинь нэг гуцаа алдаа. Тэр юу яагаад? Тэгээ нөгөө тэгсэн чинь ингээд тэр тэнхэр харанхуйсан тэгээ охин ингээд газар дээр суугаад яагаад ингэж вэ, миний малгайг аваад явсан ганцхан ахмадтай мэнзээгүй гэж байгаа юм уу? Тэгээ бас нөгөө засагтай гоё мэнзээгүй гэсэн. Тэгээ би алга очоо үүдээд байсан байхгүй, хамгийн гол нь алга очсаа гээд. Тэгтээ ингээд юу ярьдаг байхгүй. Тэгтээ нэг эмэг зүү ярьдаг байхгүй. Тэгтээ харахад жирээдэг эмгэн байсан байхгүй. Тэгтээ охин чи хэн бэ гээд байсан байхгүй. Чи хэн бэ? Муугай шахаж манайхаан. Тэгтээ юу яагаа? Би бол цусын эмгэн байна гээд тэгэж байсан байхгүй. Тэгтээ би тууцсан юм а юу яагаа гэсэн. Тэгтээ ингээд жимс жимсгэн тавьсан байхгүй. Ингээд жимс ногоо идэх. Тэгтээ охин нь би үүс иддэггүй. Би тоор тэгээ бас жүжигний ундаа уумаар ингээд гэсэн байхгүй. Тэгтээ нэг нь чамайг одоо чи манай одоо сэрээчихсэн шүү дээ гэсэн байхгүй. Тэгтээ одоо сэрээд гэсэн чинь. Тэгтээ ингээд одоо шүү дээ. Одоо гэж үгийг мэдэхгүй бол одоо нэг жижигхэн хүн байхгүй. Насан турш. Тэгтээ ингээд юу яасан байхгүй. Тэгтээ одоо ингээд хэн ирч вэ юм гэсэн байхгүй. Тэгтээ нэг охин ирчихсэн ихэс ууртай юм бэ гэсэн байхгүй. Тэгсэн чинь охин нь гарц нь хаана байгаа юм бэ? Би гармаар байж гэж орилсон байхгүй. Тэгсэн чинь ингээд охин нь ингээд гадаа гараад уурлаад байсан байхгүй. Гадаа гарсан. Үгүй гэрт байгаа юм шүү дээ. Тэгтээ ингээд. Тэгтээ юу яагаад чи хөөрхөн охин юм байна штэ. Тэгтээ малгай чи ачуур юм шиг юм штэ. Тэгтээ охиныг бүр их уурласан байхгүй манайхаан. Тэгтээ ингээд чи миний малгайг минь авчир гэж гэв миний тэвчээр барагдчихаа шүү гэгээ уурласан байхгүй тэр одоо зүүн ахмад зүүн. Тэгтээ уучлаарай, би зүгээр чамд эздэг зан хэрэгтэй юм байна гэсэн чинь байхгүй. Тэгтээ ингээд тэр одоо штэ ингээд гэр зүг харих гэж байсан чинь чунууд чулуун дээр бүтрээд унаад чулуун дээр бүтрээд унасан чинь нөгөө ингээд гэр зүйн штэ ингээд шууд толгой мөчрөө мөч болоод тэгтээ ингээд толгой зүү хэд хэдэн удаа ингээд шууд аныхаа жиг амьдрал дээр ястай ингэж болохгүй шүү. Тэгсэн чинь ингээд юу яасан байхгүй. Тэгтээ ингээд хэд хэдэн захиад дуусныхаа дараа ингээд хуруунууд мөчрөө мөчрөө. Тэгтээ ингээд одоо ингээд шогдоод тэгтээ нөгөө лусын эмгэн нь ингээд гэр зүйнд хариулж өгсөн байхгүй. Тэгтээ гэр зүйн мөчрөө хуруугаа ингээд одоо нөгөө тэгтээ гэр зүйн харьсан байхгүй. Тэгтээ хэн ч яах. Ээж аав ээж дээр. Тэгтээ буудан дээрээ суугаад тэгтээ хэн ч байхгүй гэх юм үү. Тэгтээ том ингээд аавынхаа юу аваад ингээд дээзэг аваад тэгтээ юу яасан байхгүй. Ингээд шууд буудан дээр ингээд тэгтээ шууд ингээд ууж байсан байхгүй. Уужаад. Тэгтээ ээж аав нь ирээд. Тэгтээ ингээд хараач миний 13 мөчрөн эмгэн. Цусан юм юу ингээд мөчрөн болгочлаа гэсэн байхгүй. Тэгтээ ингээд ээж аав гайхан ингээд ямар ингээд юу тусч байгаа нэг ингээд нэг хүчин тусч байгаа, ямар хүчин тусч байгаа, яаж ч эмзэг дээр очих уу гээ ингээд охиндоо хэлсэн байхгүй. Тэгтээ ингээд чи сая ингээд аа чи сая цусан юм ингэж гэсэн байхгүй. Тэгтээ ингээд цусан эмгэний шийтгэлтэй гэсэн байхгүй. Тэгтээ ингээд Тэгтээ цусан эмгэний юу байна та шийтгэс байна даа гэсэн байхгүй. Тэгтээ ингээд яагаад намайг 10 мөчрөн хуруутай болгосон, ганцхан муухай ханзаас гэж ахад муухай ханзаа гэж ах минь насныг хүнзээгүй гэж яагаад вэ гээ үүсэн байхгүй. Тэгтээ ингээд ээж аав нь яваа. Тэгтээ цусан эмгэн рүү очих гэж байсан байхгүй. Тэгтээ тэрэг одоо тэгтээ ингээд толгой юу яагаад ингээд гэрзээтэй хамт гэрийн толгороо окей. Тэгээ гэрзээ ингээд нэг өдөр ирээгүй байхгүй сургуульдаа. Тэгэхээр гэрзээ яагаад ингээд сургуульдаа ирээгүй юм болдоо. Ачаа бас өнөөдөр юу болсныг заагаад үгүй гээд за толгой явж байсан. Өнгө өнгө цэцэг аваад. Гэрзээ. Тэгтээ. Тугазаа ингээд юу зөө нөлтжсэн байхгүй ингээд бүр. Тэгтээ ингээд гэрзээхэн юугаар хараад цонхоор хараад тулгын дагаад тулгаа ичсэн гээ гайхаад тэгтээ сандарсан байхгүй. Тэгтээ ээж аав нь ирсэн байхгүй, гэхдээ хамгийн түрүүнд тулгаагаас өмнө юм хөтөөж байгаа. Тэгтээ тэгтээ хөх дом авчирсан байхгүй ширээн дээр хөх дом гэ хатан гэж. Тэгтээ ингээд одоо чи бутуудтай эздэг хан дээрээ гээд. Тэгтээ ингээд тулгаа ингээд гэрзэгэн төгшөө тэгтээ аав ор ор гээд. Тэгтээ юу яасан байхгүй. Гэрзэхэн ингээд одоо ингээд муугаар биш гэхдээ зүгээр шийдэхийг эхэлсэн байхгүй. Тэгтээ ингээд гэрзээ ингээд тулгаад мөчрөн хуруутай юу яагаад хариулаа. Астан дүмтэй тэгээд юу яасан байхгүй. Тэгээ бас ингээд тулгааг ингээд сайн мэндэлсэн байна гэгээд шууд ингээд 13 ингээд эрхээ 3 штэ. Идэгцэн байхгүй буцаад зүгээр ч байхгүй. Тэгтээ ингээд гэрзээхэн ингээд юу яагаад хариулсан юм бэ? Тэгтээ ингээд гэрзээ тулгаа хоёр хамт уул руу аваад тэгтээ нөгөө цацагтай ингээд мэндэлсгээ дуучлаарай гэж хэлэхэд ингээд явсан юм байна. Тэгтээ тэр цацгийг олоод уучлаарай цацаг минь тэгээд ингээд юу яаж байсан байхгүй. Тэгтээ тэр хоёр одоо цусан эмгэнийг ойлгохтой гээд байсан байхгүй. Тэгээ модон дээр суугаад цусан эмгэнийг юу байсан чинь тэр модон сууж байгаа шүү дээ. Нөгөө хөгшин мод ханаа. Манай Ахмад мод. Тэгтээ ингээд гэрзээхэн тулгаад гэрзээхэн тулгаад хамт ингээд нөгөө Ахмад юг ингээд юу яагаад мэнзээд. Тэгтээ ингээд тэр хоёр ингээд модыг ингээд өргөх ингээд ингээд хичээсэн байхгүй. Тэгээ бас ингээд нөгөө Ахмад мод амайг цангал шүү бас. Тэгээд тэгтээ ингээд тулгаа усанд явахаар тэгтээ ингээд гэрзээхэн цусан юм ингээд туслан гуйхаар байхгүй. Тулгаа усанд яваад гол руу явсан юм. Харин гэрзээхэн ингээд харин гэрзээхэн нөгөө ингээд одоотой хамт ингээд одоотой тэгээ бас цусан эмгэнтэй хамт мэндэлсэн байхгүй. Тэгтээ бүгдээрээ хамт нэрж байгаа штэ. Нөгөө модыг ингээд хамт хийсэн байсан байран дээр гоё тогтоод байдаг байхгүй. Тэгсэн чинь ингээд манай гэрзээхний ингээд 8 ингээд мөчрөн гурав штэ. Шууд байхгүй. Шууд зүгээр юу болчих юм. Өөрхөн ган. Тэгтээ тулгаа ингээд уурсан ч чи үүсэн чи энэ хорвоо хамгийн үзэгсэн ч шүү дээ. Тэгтээ манай түүх маань дуусчаа. Энэ за өөр юм. Тэгээ бас дахиад тийзээ манайхаа юун дээр хүүхдийн кино театр жүжиглэсэн жүжиг олон. Тэгэхээр тийш очиж үзээрэй. Тэгээ бас хямдхан шүү манайхаа. Хямдхан гэж бодож байна. Ганцхан 20 мянга шүү нэг хүнд. Тэгтээ одоо та нарын видеог ингээд enjoy хийсэн бол like тэгээ бас subscribe дараарай. Тэгээ бас хонхоо дараарай. Тэгтээ бас яг энэ юу штэ. 33 дахь штэ. Ингээд удахгүй болж байгаасаа ингээд та нар тийш очиж үзээрэй. Тэгээ баяртай.